Би дипломынхаа ажлыг найруулагч гоодорчийн нэвтрүүлгийн онцлог ур чадвар гэсэн сэдвээр хийж байгаа. Монголын сэтгүүл зүй, тэр дундаа эрин сурчлах сэтгүүл зүй хөгжил өмнөд хуу нэмэр оруулсан түүний олон чамба бүтээлүүдийг өнөөгөр судлаачид судлаагүй байгаа нь хойчийн залуу сэтгүүлчдийн өмнө сэтгүүл зүй нэгэн халах хаалцтай хэвээр байгаа юм аа. Энэхүү үүд хаалгыг аль болох өргөн цэлгэрнээх нь миний дипломын ажлын зорилго үлээ. Хүчээр бол бачаад одоо салах гэсэн юм аа цаандаад бас. Яагаад ч юм бэ? Энэхүү сэдвэр дипломын ажил бичнэхэд маш олон хүн сонирхолгүй сэдвийг хэлж байсан. Гэтэл өнөөдөр найруулагч Годорчийн нэвтрүүлгүүдийг үзэх дуртай хүмүүс маш олон байдаг. Энэ бол цаана нэгэн учир байгаа. Энэхүү учрыг тунгааж шинжлэх ухааны үүднээс тайлбарлахыг зорилгоон болгосон юм. Найрлагч Годорч дүрсний, дууны, нэвтрүүлгийн нэрний тухайд онцлог чандраараа бусдаас айлгардаг. Дүрсний зохиомж. Дүрсний зохиомжийг тэрээр гарамгаа хийдэг найрлагч юм. Хамааралгүй олон дүрсийг нэг дор оруулж, хэлэх гэсэн санаа нь бүтгэрсэн олон нэвтрүүлэг. Өнөөдөр телевизийн дэлгэцнээ орсоор байгаа нь бодит байдал үлээ. Тэгвэл найруулагч Годорчийн нэвтрүүлгүүдэд илүү гих дүрс төдийлөн анзаарэгддэггүй. Дүрс бүхэн палан бүр хоорондоо ямар нэг утга агуулгаар холбогдсон байдаг нь логик холбоо сайн байгаагийн шинж юм. Босго нэвтрүүлгийн эхлэл дүрс. 7-р сарын 1-ний үйл явдлыг Монгол киноны дүрстэй холон Монгол ардын хувьсгалт намын байр шатаж байгаа дүрсийг Орос тусан хувьсгалын үетэй холбон эвлүүлэг хийсэн нь үнэхээр оновчтой хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлөхөөр болсон байна. Дүрсээр тоглох, дүрсээр асуудлыг илэрхийлэх чадвар бол түүний нэг онцлог мөн. Дууны зохицол. Дууны зохицол бол телевизийн нэвтрүүлэг чухал үүрэг гүйцэтгэдэг. Тухайн нэвтрүүлгийн төрөл, утга, хийц, хэлэх гэсэн санаа зэрэгс шалтгаалan дууны сонголтыг маш зөв хийх шаардлага бүхий л найруулагч өмнө тулгардаг. Тэгвэл энэ асуудлыг найруулагч Годорч төвөггүй шийддэг. Учир нь тэрээр найруулагчийн тэмдэглэл хийх явцдаа л ямар дууг хаана оруулахаа шийдчихсэн байдаг юм. Хэлэх гэсэн санаагаа илэрхийлж чадхуйц дүрсийг түүнтэй зөгцсөн аяар баяжуулахад агуулах хичнээ тодорхой болдгийг түүний нэвтрүүлгүүдээс харж болно. Монгол төмөн 3-5 хуйлыг нэвтрүүлэгт баяр жаргал хийгээд гориг зовлон хослуулан нийлүүлэг хийсэн нь үзэгчдийн сэтгэл зүйд нөлөөлөх чадвар өндөр байлаа. 7-р сарын 1-ний үйл явдлаас үүдэн олон хүн уу гашууд автаж, Монгол төмөнг нэг үйлсэн бол Олимпийн аврагтай болж монголчууд дахин нэг уйллаа гэх мэт нэвтрүүлэг дундах холбоос хөтлөлтүүд оновчтой усны зэрэгцээ, эдгээр эсрэг тесрэг зүйлүүдийн холбосон аян сайн зогцсон байсан юм. Нэвтрүүлгийн нэр. Нэвтрүүлгийн нэрний тухайд тэрээр оновчтой, нөлөөлөх чадвар өндөртэй нэр сонгож чаддаг. Альва бүтээлийн нэр гэдэг бол тухайн уран бүтээлийг хүлэн авч цааш үргэлжлүүлэн үзэх хэсэг асуудлыг тодорхойлох чадалтай ойлголт байдаг. Тухайлбал харцгаан гэсэн нэр бол хүний амьдралын мөн чанарыг илтгэсэн энгийн атла дотн нэр юм. Энэ нь нэвтрүүлгийн зорилго сэдвээ зөв тодорхойлон түүндээ таацуулан өгсөн нэр хэрхэн оновчтой болдгийн жишээ мөн.
Үнчлэн нэгэлвшэ гэсэн ингийн өдөр тутам хэрэглэгддэг аман ярианы үгийг нэвтрүүлгийн нэр болгон иргэдийн байр суурийг төлхөө тусгадаг нэвтрүүлэг хийсэн нь иргэдийн сэтгэл зүйд амархан хоногссон байна. Мөн төгсөөгүй илэн далангүй гих мэт ингийн хүний чихэнд амархан хоногшдог нэрнүүдийг найруулагч гоо удирч сонгодог нь хүлэн авчдын сэтгэл зүйг багагүй гадралдаг болохын илэрхийлэл юм а. Өөрийн гэсэн өнгө төрх, өрмөс шийдэлтэй найруулагч Годорчийн нэвтрүүлгүүдээс маш олон онцлог зүйлүүдийг харж байна. Дээр өгүүлсэн зүйлүүд бол найруулагч бүрийн бусдаас өөр байхыг хүсдэг зүйл боловч төдөөлөн хангалттай сайн хийж чаддгүй зүйл юм аа. Байж болохгүй юм бүхэн байж болдог болсон энэ нийгмийн тухай. Та бидний амьдралын амгалан тайван байдлыг хадгалахын тулд энэ хүмүүс байхгүй болсон. Хийж бүтээхийг ирмэлдсэн залуу сэтгүүлчдээ харцгаан гэсэн хаягтай нэгэн хаалгыг нээж хэг оролцсон дипломын ажил таалал олголт байгаа.